Нэг улсын хурлын гишүүн болсноос хойш нэг 2 жил асуулт асуусан болоод хариулсан болоод нэг ийм 2 жилийг л өнгөрөөж ийн л доо. Тоо асуухаар тоо хариулдаггүй. Жишээ асуухаар жишээ хариулдаггүй. Боддим асуухаар боддим хариулдаггүй. Би юус энийг ойлгохгүй байна. Тэгээ н хурал даргалагч улсын хурлын дарга нар энэ дээр нэг жоохон хариуцлагатай юмар байгаа юм. Татвараас зугцсан гэдэг эрүүгээ ялтаа шүү дээ. Мэдэнтэй таад. Тэгсэн мөртлөө татвар төлөгчийг дэмжих бодлого байхгүй. Шууд ялна. Чи бизнес эрхэлж байгаа бол чи ингээд татвар төлөггүй чамайг ялна. Тэр хүнийг 3 хүн ажилуулна уу, 5 хүн ажилуулна уу? 1 хүн ажилуулна өөрөө өөртөө ажлын байр болгоно. Тэрэн дээр манад дэмжсэн механизм алгаа. Дахиад хэлье. Нийт ажлах хүчин чинь 80% жижиг дунд компанид ажиллаж байна. Нийт аж ахуй нэгжүүлж үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй 95% жижиг дунд аж ахуй нэгж байна. Эднийг яах гээд яаж боожуулахыг би асуугаад байна шүү дээ. За, энэ дэрийн 4-р микрофон. Чивцэр хариулаач. За, таны хэлж байгаа энэ бол сегментийн ангиллаар бол таанууд бол батлагдаж байдаг. Тэгэхээр одоо татварын албанд бүртгэлтэй аж ахуйн нэгжийн бол үндсэндээ нэг 1000 орчим нь бол том сегменттэй. За 3000 орчим нь бол дунд сегменттэй. За бусд нь бол одоо дунд бичил сегменттэй байгаа. Тэгэхээр эдгээр аж ахуйн нэгжүүдийн хувьд бол татварын ачаалал түрүүн би хэлсэн. Тэгээ өндөр шүүрэл 1% ачаалалтай байгаа. Тэгэхээр энэ төвшөнд бол бизнес эрхлэгчид бол одоо хуваараа бизнес эрхлэх эсвэл